дорой минь төргий мэдээ хэлж байна. Японоос сурч ажиллаж амьдардаг Монгол оюутан залуусын халуун сэтгэл бүлэг нь Өвөрхангай аймагт тусламжийн хувцсуудыг илгээсэн байна. Эдгээр тусламжийг аймгийн улаан цогцлон хороо болон залуучуудын холбоо хамтран зорилттой бүлгийн иргэдэд хүргэх ажлыг зохион байгуулжээ. Тэд 12 сумын 72 өрх хөдөөгийн 80 гаруй өрхөдөд тусламжийн хувцсыг хүргэсэн байна. Мэдээллийн дэлгэрэнгүй тахаарлаа дуулна. Арлаа усад сурч ажиллаж амьдардаг Монгол оюутан залуусын халуун сэтгэл бүлгэм хүмүүлгөл ажиллагаа явуулдаг. Тус бүлэгмээс Өвөрхангай аймагт хаяглан маш олон тооны тусламжийн хувцсыг илгээжээ. Үүнийг Өвөрхангай аймгийн улаан загалмай хороо болон Өвөрхангай аймгийн залуучуудын холбоо хамтран эцэст нь хүргэх ажлыг зохион байгуулжээ. Энэ бол Баяр Сайхныг тэдний хамбул аруул 8 хүүхдтэй хамт амьдардаг, хамгийн том нь 18-тай, хамгийн бага нь дөнгөж 2 настай. Цэцэрлэгийн насны 3 хүүхдийн нэг л цэцэрлэгт хамрагдсан байна. Улаан загалмай хороо болон залуучуудын холбооны төлөөллөд 7-р хороонд амьдардаг Баяр Сайхны дэрч халуун сэтгэлийн тусламжийг хүргэжээ. Оо намайг Дулмаа гэдгээ. Би Баяр Сайхан манай хавны эхнэр нэйна. Манайхна 10 ам бүлээ. Тэгээд амьдралын чинь жоохон доогуурдаг. Улаан загалмай нэг бүлэгтээ хандаж эднэр дээр очиж ингэж би бас яд юм уу. Тэгээд зөндөө юм өгж байгаа юм уу? Манай тийм зөвлөлд орж ирэл ингээд зөндөл юм өгч байгаа та нартаа баярлалаа. Улаан загалмай таан баярлалаа. Улаан загалмайны бүлэгтээ баярлалаа. За улаан загалмай нийгмилэг залуучууд холбоо та бүхэндээ их баярлж байна. Манай хэдэн хэдэн насны хүүхдүүд аваа. Наа хамгийн том нь 18 настай. Тэгэл доош. Доо тэгэл 18-аас доош насны 8 хүүхд байгаа. Багны нөө. Тий, баг нь 2 настай. 2 насаар өрөө. Цэцэрлэг сургуульд нэг 2 нь хамрагдаж чаддаг. Энийг их ч н хамрагдаагүй. Энэ л хамрагдчихад байгаа. Энэ хутсыг явуулсан залуучуудын холбоо улаан загалмай нэг үнэлгээд баярлалаа. Тэд хөгжлийн бэрхшээлтэй болон эмзэг бүлийн иргэдэд энэхүү тусламжийн хувцсыг өгсөн бөгөөд ирэх боломжтой иргэдэд улаан загалмай хороонд ирэж тусламжийг авсан бол хурж ирэх боломжгүй иргэдэд нь гэрээр очиж тусламжийн хувцсыг хүргэжээ. Тусламжийн хувцсыг нийтдээ 150 гаруй өрхөд хүргэсэн байна. За тэгэхээр бид бүхэн өнөөдөр одоо энэ цугласан гол арга хэмжээ бол Японд амьдардаг, сурдаг, ажилладаг тэр сайхан залуучууд маань, Монгол залуучууд одоо өөрсдөө халуун сэтгэл гэж ийм одоо хүмүүнлэгийн бүлгэн байгуулад өөрсдөө одоо ийм тусламжийн хувцс цуглуулад тэрнийг Монгол руу явуулсан. За энийг бол Монголын улаан загалмайд ажиллаж байсан одоо манай бас нэг залуу дамжуулаад Өвөрхангай аймагт ингээд явуулсан. Бид нэг 150 гаруй хүнд энэ үйл ажиллагааг хүргэхийн. За энэ бол ямар хүнд очих вэ гэхээр нийгмийн эмзэг бүлгийн хүмүүс, үйлчлийн бэрхшээлтэй хүмүүс, за манай хэд бол одоо халамжлуулагч гэж ярьдаг тийм ээ. Тэр хүмүүст маань та нарт ингэж хүрж очих юм аа. За энэ үйл ажиллагаанд Өвөрхангай аймгийн одоо Монголын залуучуудын холбооны төлөөлөл маань бас хамтарч энэ хүмүүлгийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм аа. За ингээд Японы халуун сэтгэл бүлгэмээс өнөөдөр Өвөрхангай аймагт зорилттой бүлгийн 150 өрхөд Өвөрхангай аймгийн улаан загалмай хороо, Өвөрхангай аймгийн залуучдын холбоо хамтраад зорилттой бүлгийн 150 өрхөд тусламжийн аяны зохион байгуулж байна. Ер нь цаашдаа 2015 онд хүмүүнлэгийн аян болоод цаашдаа залуучтаа хөгжүүлэх сургалтын хөтөлбөрүүдийг шатраатайгаар хийж хэрэгжүүлнэ. Тэд 12 сумын 72 өрх хөдөөгийн 80 гаруй өрхүүд тусламжийн хувцсыг хүргэсэн байна. Хүйтэн сэрүүний үйлрэл үргэлжилж байгаа. Дээрэн сар шинийн баяр төхөж байгаа энэ үед алс хол Японоос халуун сэтгэлийн тусламж явуулсан халуун сэтгэл бүлгэмд тусламжийн эдгээр зүйлсийг заашгүй хэрэгцээ шаардлагатай байгаа нийгмийн зорилттой бүлэгт хүргэх ажлыг зохион байгуулсан улаан загалмай хороо болон залуучуудын холбоонд баярлаж байгаагаа иргэд илэрхийлж байна. За би Японоос тусалсан хүүхдүүд баярлаа. Тэгээд тустаа нартаа ч баярлаа. 11 дүгээр байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй нэг хүүтэйгээ цодог би. За би 9 дүгээр байгаа ирэн ламсран гэж үү байна. Манай дүү энэ тамрагдаг байхгүй юу? Тэгээд одоо өөрөө болохоор зайл би энэ таруу гэдэж байгаа. Тэгээд би төлөлдж ирсэн. Одоо энэ улаан цагламаа баярлж байна. Одоо тэгээд энэ гаднаас ирээд эдгээр ингээ ивент итгэдэг Японоос ирж байгаа. Ивент итгэж байгаа улсдан болов. Та бүгдд их баярлаа. Эгөх барилж байгаа талархлаа. Тэгээ сар шинтэй сайхан шилцгаарай. Сайн санааны үзүүр тос гэдэг бусдын сайн сайхны төлөө өөрийн үйл хэрэгэ зориулж байгаа халуун сэтгэл бүлгэм улаан загалмай хороо Өвөрхангай аймгийн залуучуудын холбооны залуучуудад талархах иргэд олон байна.
12 сумын төр цэхэрхэний байгууллагад олон жил өрөвдөлтөй ажиллаж байсан Эл Цэдэн Дамбаа гэсэн нэрмжит гар бөмбөгийн тэмцээн өнгөрөгч амралтын өдөр боллоо. Тэмцээн 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа бөгөөд эмчлэх тэмцээнд 12 багийн 70 гаруй тамирчид оролцсон байна. 12 сумын засаг дарга эрэгтэй хурлын даргаар ажиллаж байсан Эл Цэдэн Дамбаа гэсэн нэрмжит гар бөмбөгийн тэмцээн 3 дахь жилдээ уламжлалт болгон зохион байгуулагдсан байна. Нэг талаас байнгын суугаажид эрхэлдэг ажилтан албан агчдын хариул мэндийг дэмжих, идэвхтэй хөдөлгөөн дураалах, хөдөлгөөний дутагдлаас сэргийлэх зорилготой боловч нөгөө талаас ажилч албан агч нарынхаа хамтын ажиллагаа уялдаа холбоог сайжруулах зорилготой юм а. Тэмцээн 12 сумын засаг даргын хамгийн газар эрэгтэй хурл багийн засаг дарга нар хотын цэргэгчийн алба зэрэг 12 багийн 70 гаруй тамирчид оролцсон байна. Харвар сумын харвар хотын орны төлөв зохион байгуулалтын хамт олон явагдав. Харвар сумын засаг дарга иргэдийн урлын дарга ажиллаж байсан Дүндгийн Цэдэн Багсны нэрмжит гар бөмбөгийн цомын шилжээ уух цомын тэмцээ амжилттай сага өрсөлдөж байна. Энэ тэмцээ маань бол бас тодорхой хэмжээгээр төрийн албаа агшид чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх Өвөрхангай аймгийн нөгөө эрүүл мэндийн дэмжих шилжээ хүрээнд бол бас энэ ажил бол өргөн саруулттай болж байгаа гэж бодлоо. Бид нар энэ онцлог нь бол яг үгүй бол 12 сумын засаг даргын хамгийн гол орон нутгийн захиргааны байгууллагад үе үедээ ажиллаж эндээс төрж өсөж гарсан хүмүүс. Тэгээд орон нутгийн захиргааны байгууллагын хамт олон маань бол тэмцээнийг хоёр төрлөөр зохион байгуулж байна. Сумын төлөөх тэмцээн. Энэ тэмцээнд бас зохион байгуулахад манай Цэдэн Дамбаа ар гэрээ хэм маань хамтран зохион байгуулдаг. 12 сумын орон нутгийн өмчит тогтлуулчгийн компани маань хамтран оролцоод дээш ил компани захирал одоо Долмын Батар згээд 12 хотын захирчийн албаны дарга байсан хүмүүс маань бас хамтран ингээд олон төмний сэтгэлийн дэмээр одоо ингээд энэ тэмцээн бол жил жил өргөжүн хийж байгаа бол ахралтай байна. Тэгэхээр тус гар бөмбөгийн тэмцээн жил бүр уламжлалт хон зохион байгуулагддаг бөгөөд тухайн жил төрүүлсэн баг шилжээ явах цомоос гадна дараагийн тэмцээний зохион байгуулах үүргий хүлээдэг байна. Өнгөрсөн жилийн тэмцээнд хотын захирчийн алба тэргүүлж хулмаар энэ удаагийн тэмцээнийг зохион байгуулж байна. Өнөөдөр 12 сумын засаг даргын хамгийн газар иргэдийн урлагийн засаг дарга өнөөдөр 12 дахь төлөвчлөгийн орон нутгийн өмчит ажхуйн тооцоод үйлдвэрийн газар захирчийн алба одоо ингээд 12 сумын засаг даргын засаг даргын байгууллагад ажиллаж байсан хүмүүсийн олон өнөө бүрэлдэхүүнд тэмцээн явуулж байна. 12 сумын иргэдийн урлагийн даргаар ажиллаж байсан Цэдэн Дамбаагийн нэрмжтэн тэмцээн нь одоо 3 төсөлд зохион байгуулж байгаа. Энэ зохион шилжээ явах цомын өнгөрдөг жил одоо манай байгуулгын одоо нэг үгээр бол хуучин захирчийн албаныхан маань ингээд нөгөө шилжээ явах цамын авсан байгаа. Өнөөдөр манай байгуулга ингээд зохион байгуулаад энэ тэмцээн заага өргөн дэлгэр сайхан явагдаж байна. Тэмцээнд 12 сумын сэдрийн хамгийн газарт ажиллаж байсан албаа агчдаас бүрдсэн баг төрүүлж тогтчил төлчлөгийн компани дэд байранд орж гутгаар байранд багийн засаг дарга нарын ажлын албаны баг тус тус оржээ. Өнөөдөр 12 сумын боловсролын байгууллагын захирал эрхлэгч нар болон өрхийн эрүүл мэндийн төвийн дарга нар 12 сумын засаг даргатай үрдөнгийн гэрээ байгууллаа. Энэ нь 12 сумд үйл ажиллагаа явуулж байгаа дээрх байгууллагуудтай илүү уялдаа холбоотой ажиллах, оны эцэст үрдэн хэрэгжилтэд тооцох зорилготой юм байна. Боловсролын байгууллагууд болох ерөнхий боловсролын сургуулиуд, цэцэрлэг болон өрхийн эрүүл мэндийн төвөд босоо удирдлагатай болсон өөрөөр хэлбэл аймгийн засаг даргад томилгоо нэрхшилсэн гэсэн үг. Энэ чуднэсээ дээрх салбарын удирдлагууд аймгийн засаг даргатай гэрээ байгуулан ажиллаж байгаа. Харин дээрх байгууллагууд 12 сумын үйл ажиллагаагаа явуулж байгаа. 12 сумын төсвийн харьяатай дээр нь 12 сумын засаг даргын хамгийн газрын 2014 оны үйл ажиллагаанд хяналт шинжилгээ мониторинг хийсэн. Үүний дунд 12 сум боловсрал болоод эрүүл мэндийн байгууллагуудтай хамтран ажиллах үүрэг чиглэлийг хөвөл ажиллагаанд хяналт тавих байдлаас бол үүнийг сайжруулах шаардлагатай гэх дүгнэлт гарчээ. Тиймээс эдгээр байгууллагуудтай үрдөнгийн гэрээ байгуулж хамт ажиллагаагаа илүү уялдаатай болгох, оны эцэст үрдөнгөө тооцдог, гарсан үрдэн тус салбарын үнэлгээний нэг үзүүлэлт болж явах зорилготойгоор үрдөнгийн гэрээ байгууллаа. За тэгэхээр өнөөдөр манай 12 сумын иргэний танхимд манай төсвийн харьяа байгууллагууд үндсэндээ одоо хүүхдийн цэцэрлэг 9 байгууллага ажиллаж байгаа. Ерөнхий боловсролын сургууль 4 байгууллага. За өрхийн эрүүл мэндийн төв 4 гэдэг ингээд энэ байгууллагуудтай манай 12 сумын төсвийн харьяа гэж төрийн сангаар одоо гүйлгээ хийж авдаг ийм байгууллагууд байдаг. За бид нар бол хуучин бол одоо 13 оны хүртэл бол өнөөдөр сумын засаг дарга бол гэрээ байгуулад ажиллаж байсан. Жил жилийнхээ одоо үрдөнгийн гэрээ байгуулад тэрнийхээ гүйцэтгэлийг үнэлээд дүгнээд ингэж явж исэн. За өнгөрсөн жилээс эхлээд бол манай эрүүл мэндийн газар маань бол эрүүл мэндийн газар өрхийн эрүүл мэндийн төвөдтэй. За
манай ерөнхий боловсролын сургууль хүүхдийн цэцэрлэгүүд нь аймгийн засаг даргатай нөгөө боловсролын хуулиар томилгооны эрх нь аймаг руу шилжсэн учраас гэрээ байгуулагдчих явж исэн. За тэгээ бид нар бол өнгөрсөн жил яг одоо тодорхой гэрээгүй нэг жил боллоо л доо. Тэгэхээр эндээс үндслээд нэг хоёр болохоор бас 14 оны 12 сумын үйл ажиллагаанд аймгийн хямшинжлэгийн үнэлгээний ажлын хэсэг үнэлт өгөлт өгсөн. За энэ ажлаар юу гэж үнэлсэн бэ гэхээр ер нь бол 12 сумын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа. 12 сумын ард иргэдэд үйлчлэгээ үзүүлж байгаа. 12 сумын төсвийн харьяа энэ байгууллагатайгаа сум өрөө гэрээ байгуулж ажиллах нь зүйтэй юм аа. Тэгэхгүй бол эндээс бид нар ямар одоо дутагдал харагдсан бэ гэхээр ер нь бол үйл ажиллагааны хувьд нэлээд тийм одоо холдож салж тийм ээ. Энэ одоо 12 сум маань өөрөө орон нутгийн засаг захиргааны байгууллага нутаг дэвсгэр дээрээ байгуулж ажиллаж байгаа төсвийн байгууллагатайгаа харьцаж ажиллахгүй байгаа нь бас манай 14 оны үйл ажиллагаанд бас үнэлгээд өгөлт өгөхөд бас сөргөр нөлөөлсөн. Тийм учраас бид нар одоо яг энэ хүрээнд гэрээ байгуулах ажлыг яг өнөөдөр зохион байгуулж байна. А тэгээд эрүүл мэндийн газар бол одоо өрхийн эрүүл мэндийн төвтөгөө яг эмнэлгийн тусламж үйлчлэгээ те эрүүл мэндийн боловсрол олох урдсан сэргийлэх яг тэр одоо эрүүл мэндийнхаа чиглэлийн мэрэгжлийн чиглэлээр гэрээ байгуулж ажиллаж байгаа. А сургууль цэцэрлэгүүдтэй бол аймгийн боловсролын газрын дарга маань бол яг одоо боловсролын чиглэлээр тийм ээ сургалт хүмүүжлийн үйл ажиллагаа тал руугаа гэрээгээ бол байгуулдгаараа байгуулад ажиллаж байгаа. А харин сум ямар зүйл дээр гэрээ байгуулж байна вэ гэхээр ер нь бол аймаг сумын засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр үндсэн чиглэл за тэгээ зорилтчлыг хэрэгжүүлж яаж ажиллах юм ер нь хүний нөөцийн хувьд төсөв санхүүгийн ил тод байдлын хувьд яаж одоо ажиллах вэ үйл ажиллагаагаа хэрхэн одоо иргэдэд хүртээмжтэй хүргэх вэ гэдэг талаас нь бид нар одоо 7 чиглэлээр гэрээ байгуулад за тэгээ хоёр хавсралтай нэгдүгээрх нь бол мэдээ тайлан одоо суманд ямар ямар төрлийн мэдээ тайлан ямар албан тушаалтанд гаргаж ирүүлж байгаа хугацааны давтамжтайгаар нь за мөн одоо ямар тогтоол шийдвэрийг хэрэгжүүлж ажиллаж биелтийн тайлагнах вэ гэсэн энэ асуудлуудаар бид нар гэрээ байгуулах ажил яг одоо хийгдэж байна. 12 сум 2015 оны хөдөлмөр хэлтийг дэмжигчл болгосон зорилтч хилээ тодорхойлох үүднээс 2400 иргэдийг оролцуулан санал асуулга явуулж байна. Санал асуулгын дүнд энэ онд хөдөлмөр хэлтийг дэмжих шаардлагатай гэх санал дийлэх болсон. Тиймээс энэ оныг хөдөлмөр хэлтийг дэмжигчл болох нь маргааш нээлттэй үйл ажиллагаагаа хийх гэж байна. Энэ үйл ажиллагааг сүмэн зохион байгуулах комисс сургууль цэцэрлэгүүдийн удирдлагууд орсон. Тиймээс өнөөдөр үйл ажиллагаан дээр зорилтч хилээ үйл ажиллагаатай холбоотой мэдээлэл зөвлөмжийг өглөө. Мөн энэ оны 1-р сарын 1-ээс эхлэн шилэн дасны хууль хэрэгжиж эхэлсэн. Албатоогоор төсвийг шууд захирагч нэгтлэн бодогч нарт шилэн дансны тухай хууль, ил тод төсөв сумын хөтөлбөр, төрийн сангийн үйл ажиллагааны талаар мэдээлэл зөвлөмжийг өгсөн юм а. Өдөрт та бүхэн орон нутгийн мэдээ хүргэлээ үргэлжлэх та бүхэн интернет мэдээ хүлээвч үзнө.